Сайн байна уу аваа? Өнөөдөр танд ийм цагтл бит цухтаа сэтгэл минь маш их дуталж байна. Таныгаа бодохоор зүрх минь бүлээдэж, нүдэн минь нулимс хэлхэнэг байх нь. Заримдаа танд бүхний хэлж амждгуудыг харамсдагч энэ удаа сэтгэлийнхээ үсийг чин сэтгэлээсээ илэрхийлмээр санагдлаа. Аава, би таныгаа ямар их хайрладгаа, таныгаа ямар их хүндэлдэг үгээр илэрхийлэх хэцүү юм. Хүүхэд байхасаа л би таныг дагаж гүйж хийж буй бүхний танд харан бахархдаг байсан. Та намайг тэрвэрт тухан дээр минь нүлэхэд бүх айц гоны минь тэр доороо л арилдаг байсан юм шүү. Таны хүчирхгээр намайг үргэлж дулаалж суудаг. Таны сайхан сэтгэл намайг сайн хүн болгоод хүргэсэн юм шүү. Өс том болоод амьдралын хатуу хөтөөг ойлгох тусам таныгаа улам ихээр ойлгодог болсон охин. Та бидний төлөө зүтгэж ядарч заримдаа өөрийгөө ч хүмүүстэн зогсолтгүй ажилласан. Өөрийнхөө жаргал амралтаас хүртэл бидний төлөө золиолч ирсэн тань одоо л илүү тал харагдах шиг. Заримдаа бидэнд хичнээн хайртайгаа таныгаа таньдаа ямар их талгаж явдгаа хэлхээ мартдаг. Гэтэ би таныгаа үргэлж дотроо бодож амьдралын хамгийн үнцэнтэй хүн гэж санаж явдаг юм шиг аваа. Та надад зөвхөн амьдрал бэлгэлээ зогсоог зөвхөн байх ухаарлыг өгсөн. Та бол миний багтар, таны зүйл намайг урагш алхахад урам хүч өгсөн. Таны үгс намайг бүдэрсэн ч дахин босоход урам өгдөг юм шүү. Би таныгаа бахарх мөчүүдийг олныг учирсан сэтгэлээс хүсдэг юм шиг аваа. Таны минь нуруунд дээр амьдралын хүч түн ачаа байхыг мэддэгч таны хүчрхэг байдлыг хараад би өөртөө итгэлээр зүрдэг юм шүү. Би хэзээ ч таныгаа хонсоолохгүй, таныгаа хүндэлж хайлаж явах болно аваа. Та миний амьдралын хамгийн том бэлэг, хамгийн сайн сайхан үлгэр дуурайл юм шүү аваа.